Дээдлийн шоу эхлэхэд бэлэн болсон байна. Та бүхний өмнө дээдлийн шоуны хөтлөгч Төрөөг тайзнаа урьж байна. Заяаг тайзнаа урьж байна. Хоёр төгслөгчөө тайзнаа урьж байна. Алгачлаар хүлээн авна уу? This is the future. Evolution. This is the future. Future, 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 future. За сонссон. Дээдлийн шоу үргэлжлэв. Хараад ямар гоё харагдаж байна ёо. Йоо гэж. Үнэнч далайн байцаанууд тийм ээ. UG Palace-ыг дүүргэлээ. Баярлалаа та бүхэн бүгдээр нь өөрсдөндөө алгаж идэх үү. Гайхалтай. Ямар гоё юм бэ. Нээрээ ямар хурдан дуусч байна нээрээ тэ тикет микет нь тэгээ та хэд маань бас амжиж авсанд баярлалаа тэ эрт ч байсанд чинь баярлалаа бүгдэнд нь тэ. Үнэхээр гайхалтай байлаа. Тэгээд бид хоёрын хувьд бол энэ бол маш нэг том одоо нэг шат те бас ахиж гин гэж харж байна. Тэгээд та хэддээ энэ боломжийг бодит болгож аваад маш их баярлалаа. Бүгдэнд нь хайртай шүү. За тэгээ бүгдээр хамтдаа ямарч байсан энэ мөчийг те бас та бүгдэд хүргэсэн 143 body count-тай залууд бүгдээрээ баярлалаа тийм ээ. Яг тэрүүгээр та хэд бас мэдэж авсан байх тийм ээ. Тэр 143 удаа боссон тэр залуугийн боовнд бүгдээр алгачих. Гайхалтай. Мэдээж тийм ээ намайг догдлуулж гин гэж орилсон шар юбктай охиндоо бүгдээрээ баярлалаа. Бүгдээр алгачих. Үнэхээр тэр охин бол бид хоёроос од болсон гэж аах. Тэгээд гайхалтай оролцогчд маань байгаагүй бол манай үзэгчд маань байгаагүй бол өнөөдрийн энэ мөч үүсэхгүй байх байсан. Тэгээд бүгдэнд нь маш их баярлалаа. За тэгээд өнөөдрийн энэхүү тоглолт маань дөрвөн хэсэгтээ дөрвөн шинэ контент байгаа. Та бүхэндээ дөрвөн контент хүргэнэ. Тэгээд эхний хэсгийг эхлүүлэхэд бэлэн үү? Аль нэг алгас сонсъё бэлэн үү? За гайхалтай. Юуны түрүүнд манай өнөөдрийн энэхүү шоуг одоо ивент тэтгэж байгаа манай ивент тэтгэгчдүүдээ бүгдээр эхлээд дурдах нь зүйтэй. За ингээд манай өнөөдрийн шоуны ерөнхий ивент тэтгэгчээр Сэнгүүр Ультра ажиллаж байгаа, мөн Тини брэнд хамтран ажиллаж байгаа. Монголын хамгийн зөөлөн шар айраг Сэнгүүр Ультра, Ультра Smooth, Ультра Cool. За мөн Тини wine байгаа. Уламжлалыг шинэчил Тини брэнд гэдэг та бүхэн маань бас зарим нь авчихсан байгаа байх тийм ээ. Манай өнөөдрийн ивент тэтгэгчээр 1998 оноос хойш олон улсын стандартын дагуу үйл ажиллагаа явуулж буй эртэжүүдийн эмнэлэг Гарт манлай эмнэлэг ажиллаж байна. Гарт манлай эмнэлэгтээ бүгдээр алгах жишээ. Яа, баярлалаа. Манай залуучууд ихэнх нь бас орж исэн байж магадгүй тий бас танил сонсогдож магадгүй тий. Хаяа нэг ороод гарч байгаарай тийм ээ. Асуудалтай байж мэднэ тийм ээ. Тий манайх одоо ер нь эрэгтэйчүүдийн эмнэлэгтэй хамтрахаар болсон тэр 143 body count-аас хойшоо гэж аахгүй тий. Ер нь шууд шалгаад оруулж иржээ гэж бодоод тий хүмүүсээ ер нь найдвартай цэвэрхэн хүмүүс оруулж Ер нь дараачийнхаас дандаа нөгөө нэг шинжилгээтэй хүмүүсийг оруулахаар болж байгаа шүү манайхаан гэж. Тий ингээ баталгаажсан тий ийм лабораториор баталгаажсан хүмүүсийг оруулах гэж байгаа тэгээд. За манай дараагийн ивент тэтгэгчээр Lendman хамтран ажиллаж байна. Монголын анхны финтек компани Lendman-ы цоо шинэхэн үйлчилгээ болох Lendty үйлчилгээ хүссэн бүхний хүү шимтгэлгүй урьдчилгаа төлөхгүйгээр аваад хүссэнээрээ хувааж төлөх боломжтой юм байна шүү. Lendman баярлалаа. Lendman-д баярлалаа бүгдээр алгах жишээ. За манай өнөөдрийн шоуны ивент тэтгэгчээр 28 жилийн настай Испанийн эмзэг эрхтний За занд чи яваа гэж. За манай Заяа дээр яагаад энд хараад байгааг би мэдэхгүй байна. За манай Comlad Lab гэдэг брэнд хамтарч байна. Манай эмэгтэйчүүд бол ялангуяа маш сайн мэдэх байх тийм ээ. 28 жилийн настай Испанийн эмзэг эрхтний арчилгааны брэнд Comlad гэдэг манай эмэгтэйчүүд маш сайн мэддэг. За эмэгтэйчүүдийн эмчээр хамгийн их зөвлөгдсөн 3-аас дээш бүх насныхан хэрэглэх боломжтой ийм гайхалтай брэнд байгаа байна. Баярлалаа. Манай ивент тэтгэгчээр ажиллаж байна. За мөн манай ивент тэтгэгчээр Impact Mint буюу соёлтой залуусын сонголт Германы сахаргүй гаа Impact Mint байна. Манайхан бүгд мэдэх байх тий. Бас эвгүй амтай яваад байвал эвгүй штэ тий. Бас Impact Mint аваарай. Үүдэнд бас бэлэглэж байгаа байх. Тэгээ та хэд маань бас очиж амж авч амжсан бол бас. Тийм мэдж байгаа байх тий. За. За, манай хамтран ажиллагчаар Bargello брэнд танд л тохирох гайхамшигт үнэртэм. Bargello-доо бүгдээрээ баярлалаа. Дараагийн хамтран ажиллагчаар Masculine брэнд манайхан мэдэх байх тийм ээ. Хязгааргүй таашаал мэдрүүлж өөрийгөө болон хайртай хүнээ халамжлахад танд туслах Masculine бол яг л хайр шиг. Аа тий. Masculine тийм ээ. Үүдэнд та бүгд нь өгсөн байх тийм ээ. Тийм маш бат бөх тийм ээ гэж аах. Үнэхээр герман чанар тийм ээ. Яалдаг ч байсан таны хүүхэдтэй болохгүй тийм ээ. Аюулгүй байдлаар алдартай дэлхийн 60 гаруй оронд хүлээн зөвшөөрөгдсөн ийм брэнд байна. Баярлалаа. За дараагийн хамтран ажиллагчаар VV Flower Shop цэцгийн дэлгүүр байна. За дараагийн хамтран ажиллагчаар Pixie Media Your Vision Pixel Perfect. Манай өнөөдрийн шоуны бичлэгийг хийж байгаа хүмүүс бүгдээрээ баярлалаа. Бүгдээрээ алгасчаарай. Тэгээ дараа нь одоо энэ контент болоод ороход манай хүмүүс маань бичсэн байх болно тийм ээ. За манай хамгийн сүүлийн хамтран ажиллагчаар UG Palace хамтран ажиллаж байгаа мэдээж одоо тий өнөөдөр бүгдээрэнг нь энэ цуглуулахад бас дэмжиж ажилласан UG Palace хамт олондоо бүгдээр баярлалаа. Yeah. Тэгээ ийм гоё орчин бүрдүүлсэн одоо UG Palace хамт олондоо маш их баярлалаа. За окей, гайхалтай бид хоёрын эрүүн тэтгэгчийн ажил дууслаа ч гэх тий. Singur. What's next? Хүссэнээ авахдаа хойшлуулах хэрэг байна уу? Хөөе. Өдөрт 1000 төгрөг төлөөд байвал амар юм биш үү? Аа. Үгүй. Вау. Өргөс тэмхч. 30 мянга. Аа? Ленттэйгээр л өдөрт мянгаар төлчих юм байж тээ. 30 юм уу 60 хоногт хүслээрээ л төлчихье. Хүссэнээ аваад хүслээрээ төл. Ийм л амархан. Урьдчилгаагүй, хүүгүй, шимтгэлгүй Лентти. Маскулан таны итгэл даах хамгаалалт. Герман чанар. Хамгийн нимгэн хамгаалалт, зөөлөн торгомсог, үелэлтэй товруутай, хүний биеийн бүтцэд тохирсон. За одоо ингээд манай шоу маань яг албан ёсоор хичээн бүгд алгасшээ. За бид хоёр өмнө жилийн 12 сарын 25-наас хойш шоу хийгээгүй байж байгаад одоо ингээд 2 сарын бараг 2 сарын дараа шоу хийх чинь тэгээд маш удаан хугацаанд гарч ирээгүй байна. Тэгээд та бүхнийг харсанд маш их баяртай байна. Ямар гоё юм бэ те. Ямар олон хүн бэ? Ямар их мөнгө вэ? Аашаах те. Намайг сандруулж байна аашах. Намайг баяжуулж гин гэж юм биш. 90% нь Заяагийн фэнүүд юм шиг байна гэж аахгүй те. За манай За манай муужгаанууд байна уу? Гарч ирээ тийм ээ. За муужгаанууд таалагдж байна манайхаан алив алгадал сонсоо. Манай үдшийн чимэг тийм ээ. За ингээд болзох залуучууд маань бэлэн болсон байна. Нэг нэг нэг. За, манай эмэгтэй mic аваарай. За. Хамаагүй хөрсөнд уучлаарай. За. А, тэр mic ийг аа. Энд энэ. Үгүй, би нэг хаанаас хаанаас гаргаад ирчихвэ гэж байна. Энд байна гэж. За, манай залуугийн mic энд байна шүү, за. За, ингээд манай хоёр оролцогч маань гарсан, бүгд алгасчдаар угтаа авцгаая, тийм ээ, гоё алгасч бэлэглэе. За, ингээд манай хоёр оролцогч маань гоё өөрсдийгөө танилцуулаад эхэлье, тийм ээ. За, манай залуугаас эхэлчихье. Сайн байцгаана уу, бүгдэнд нь энэ өдрийн мэнд. Намайг Галаа гэдэг, 23 настай. Улаанбаатар төмөр замд ажилладаг ийм залуу байна. Вау, гал гал. Гайхалтай. Галаа гал гал. За, манай эмэгтэй. За, бүгдэндээ нь орой минь, сайн уу, сайхан залуу минь. Йоо. За, намайг Энхбалар гэдэг. Одоо 21 настай. Сэлэнгэ аймагт төрж өссөн. Одоо оюутан, сурдаг. Тэгээд хичээлийн хажуугаар гоо сайханчаар, нүүрний гоо сайханчаар ажилладаг. Тэгээд хувийн жижиг бизнес эрхэлдэг. Цэцгээр гар урлаар цэцэг хийж зардаг. Тэгээд high heels twerk belly dance-ээр тогтмол хичээллэдэг. Вау, ямар их юм хийдэг юм бэ, те? Вау. Тэгээд өөрийгөө аймар тийм завгүй байх дуртай эмэгтэй байна. Nice. Завгүй. Манай нэвтрүүлгийг зав гаргаж ирсэнд баярлалаа. Баярлалаа, тий. Ийм завгүй байж, тийм ээ. Энэ их ажлын дундуур орж ирсэнд баярлалаа, тийм ээ. Гайхалтай. За, манай залуусаа яагаад Сэлэнгэд яасан гэхээр яасан бэ, те? Би өөрөө Сэлэнгийнх байхгүй юу? Оо. Чи хэний хүүхдээ? Хэний хүүхдээ? Хамаатнууд. Сумынх мó юу яа? Сэлэнгийн Ерөөгийнх. Сэлэнгийн. Би Сэлэнгийн шаамар. Тийм үү, чамайг би шаамар юм. Шаамрын гэсэн аймар хэлээ гаргасан. Энэ яг юу гэсэн үг юм бэ? Яг яагаад шаамар гэж нэрлэсэн те? Тэр их сонин сум шүү те. Нэг юм аймар шаалцаан болсон юм. Шаамар гэж. За, окей. Сэлэнгийн шаамрынх юм байна. Манай залуу Сэлэнгийн хаанахынх вэ те? Ерөө. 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 А, нөгөө нэг за би мэдэхгүй гол гэж мэддэг юм даа. Ерөө гол. Окей. За, манай Сэлэнгийн хоёр маань Сэлэнгийн болцоо те. Ерөө шаамар. Ерөө шаамар. Тэ? За, Сэлэнгийн болцоо эхэлж байна гэж байна те. За, манай хоёр маань, манай залуу маань эхлээ өөрийнхөө давуу талыг хэлээч, тийм ээ. Би давгүй өндөр. Тэгээд бас спортоор хичээллэдэг. Тэгээд бас халамжтай, бас хоол гоё иддэг залуу байгаа. Вау, халамжтай, өндөр, хоол гоё иддэг залуу, тийм ээ. Манай эмэгтэй ер нь өндрийн шалгуур байдаг уу залууд? Би хүнийг байгаагаар нь хүлээж авдаг аа. Өө. Авдаг аа? Аа. Хүлээж авна. Авна. Окей. Өөрийнхөө гоё давуу талыг, тийм ээ. Би эгдүүтэй, бас секси. Би аймар олон дүрд хувирч чадна. Вау. Хамгийн сүүлд хийдэг. Юу яадаг гэсэн бэ? Хоол сайн хийнэ. Хоол сайн гэж байрлал сайтай гэж сонсож байна. Эгдүүтэй секси гэдэг байгаа, тийм ээ. Эгдүүтэй секси хоёр байж болд юм байна те. Яг ингээд нэг юм зохицуулаад. За, ер нь айгүй олон дүрд ямар ч дүрд хувирчих юм байна, тийм ээ. За. Окей. Тэгвэл манай хэд маань яг өмнөх харилцаа хэзээ дууссан бэ те? Одоо яагаад энд сууж байгаа вэ? Ямар эмэгтэй, ямар залуу хайж байгаа вэ? Тий. За, залуугаас эхэлчихье. Одоо яг салаад 2 жил болж байна. Яг тийм хайж байгаа тэгж байгаа юм бол байхгүй. Яг нөө бэлэн болсон үедээ гэж гэх юм уу. Угаасаа тэр нөө нэг одоо юу гэх юм те, нэг тавилангаараа явж байгаа. Тавилангаараа явж байгаа. Угаасаа тэгээд нэг хичээхгүй байгаа. Вау. Хичээхгүй байгаа шээс те. Гэхдээ энэ нөө хүнтэй уулзах гэж яахгүй гэх юм уу? За. Зөв хүнтэйгээ уулзах гээл те. Яг та заяаны Тэгээ угаасаа цаг хугацаа бүгдийг харуулна. Яг цаг хугацаа чамайг Сэлэнгийн шаамрын охинтой учрууллаа, тийм ээ. Энэ олон хүн дундаас те яг нэг одоо аймгийн те. Окей. За, манай эмэгтэй шууд эрэгтэйгээс асуух асуултаа шууд асуучих. Ямар залуу сонирхож хайж орж ирж байгаа вэ те? Би сүүлийн харилцаагаа 1 сарын 20-нд дуусгасан. Яа. 49 хоног болсон уу? Болоогүй юм биш тийм юу вэ? 10. Яа. 24. 24 хоног юм шүү те. Вау. Нилээ яруу явж байгаа. 14 болох гэдэх гээс нэг юм олж авъя. Йоо. За яг чиний тэгвэл ингээд хамгийн одоо энэ залуугаас яг одоо мэдэхийг хүсэж байгаа юм чинь юу вэ? Манай эмэгтэй. За. Өөрийнхөө давуу талыг хэлдэг. Сая хэлсэн шүү дээ. Тийм. Дахиад байгаа мó? Дуртай байрлал. Вөө, бид нар асуугаагүй шүү гэж аахгүй тий. Yes гэж. Одоо ер нь энэ season ээс бид нар дуртай байрлал, body count асуухаа больж байгаа. Манайд өөрсдөө асуувал асууна үстэй. Нэг залуу намайг зүү тараа чи тэр асуултаа боль гэж шаад юм тэгэл. Тэгээ би больсон гэж. За, манай залуу. Cow girl юм уу? Cow girl. Cow girl тийм ээ. Тий. За, дээр нь дээр байлгахад дуртай. Аа. За, манай эгдүүтэй секси охины дуртай байрлал. Нахиа байрлал. Тэгээд би ямар нөгөө садист юм дуртай. Йоо. Садист нэгэнд дуртай. Сая нахиа байрлал гэсэн үү? Дахиа гэсэн үү, нахиа гэсэн үү? Дахиад гэдэг нь яадаг чаас ингээд тоншоод идэв юм гэж. Би ингэсэн байнгут иргэдийн ингээд тоншоод идэв гэж. Нахиа гэж, за нахиа гэсэн бол Тэгээд нөгөө уруу ковбой бүсгүй бас дажгүй. Урвуу ковбой бүсгүй. Аа тий. Бүсгүй байдаг нэс тий. Урвуу ковбой бүсгүй гэдг нь юу гэж байгаа юм бэ? Reverse cowgirl-ийг хэлж байгаа юм тий. Cowgirl, cowgirl. Тийм. За. Cowboy бүсгүй. Cowgirl. Нэг юм дундаж хүйстэй хүн байж. Гэхдээ сая тахиа гэсэн үү, нахиа гэсэн үү? Нахиа. Нахиа нь яа тийм? Одоо ингээд Одоо ингээд гэсэн үзүүлээ шахаа тий. Би ингээ хөдөө ингээд гэж. Одоо ингээ энэ дээр үзүүлчихье заа юу гэж намайг авсан үзүүлж мүзэж. За яг яа тийм? За чи хэл, би яг үзүүлье. За. Би аймар ингэж хэвтээд тэр нөгөө араас нь ингээд Ингээ хэвтэнгүүт араас чинь ингэх юм уу, чи араас нь тэгэх юм уу? Хэвтээд би хэвтээд тэр бас хэвтээд зүгээр би ингэж хэвтээд. Аа нөгөө энэ зүгээр ингээд зүгээр ингүүл араасаа болчин за ингэхээр нахиа болчаа шаа. Тийм аймар дураараа сольдог шээс тэ ингээд чихээрээ ингэснээ нахиа ааш. А босоод ирвэл тахиа гэж. За тэр байрлалаа дуусгаад нахиад нэг аа тий. Тэгээд залгуулаад тахиа байрлал тийм. Гайхалтай. Энэ чинь нөгөө нэг яг Титаник дээр гардаг шүү дээ тий. Нөр Роза яг ингээд зураг зуруулаа байж шүү дээ тий. Яг энэ нахиа байрлал байсан юм биш тий. Окей. Ингээд хүмүүс орж ирээд шинэ шинэ байрлал нээж өгөөд байгаа байхгүй яг ингээд бид хоёрт тий. За гайхалтай. Бас гоё байрлал. Бид нарт баярлалаа шинэ байрлал зааж өгсөнд тийм ээ. Урын санд нэг байрлал нэмж өглөө. Энэ саяны байрлалын нэрийг чамд яг хэн хэлж өгсөн юм бэ те? Нөгөө нэг хийж байсан залуу. Йоо. Хийж байсан аа. Хөөй хөөй гэд яасан гэсэн чи. Чи энэ байрлалын нэрийг мэдэх үү гэсэн. Мэдэхгүй шүү дээ гэсэн. Нахиа. Яас. Ямар гоё юм бэ. За нахиа. Орой ерсэн хайраа нахиагаа хийчих үү. Нахилтан дээр нэг нахиагаа хийчих юм уу? За манай залуу гоё юм ярих уу? Асуух юм бэ? Асуухыг хүсэж байгаа юм байна уу? Энэ эмэгтэйгээс. Тэ мэдэхийг хүсэж байгаа юм. Юуг нь мэдмээр юм? Аа хүмүүс чиний талаар ингээд буруу ойлгодог зүйл юу вэ? Буруу ойлголт. Буруу ойлгодог зүйл юу вэ? Яг үнэндээ чи тийм биш гэхдээ чамайг тэгж боддог. Би тэдэнд ерөөсөө таалагдах гэж байх ёсгүй. Би өөрийнхөөрөө л байх ёстой. Намайг хүлээж авал тэрээз, хүлээж авахгүй л бас тэрээз гэж боддог шүү. Аа ер нь нөгөө нэг тэр талаар боддгоо бодохыг ч хүсдэггүй гэсэн үг ер нь бол. Тийм. Окей, гайхалтай. Залуугийн тэр нь юу вэ? Одоо хүмүүс чамайг тэгж боддог. Гэхдээ чи тийм биш. Аа, хүмүүс нөгөө нэг одоо нөгөө сургууль их сургуульд сурдаг байхад нөгөө нэг хүмүүс намайг аймар шалиг гэж хардаг байсан юм байна лээ. Тэгээд би Аа тэгсэн чинь чи шалиг биш байсан уу? Тийм. Би тухай төдөө эрхтэн байсан. Аа ямар Ямар чамайг шалиг гэж ярьдаг байсан юм те? Аха. Аха. Чи тэр яриаг яаж сонссон бэ? Аа, найзаас сонссон. Чамайг юу гэж юм? Гэж яах тийм аймар хов бүр ингээд хов сонсох гээд юу гэж. Андаа чамайг хүмүүс шалиг гэдэг хэлсэн шүү дээ. Тийм үү, ямар сайн юм бэ? Уг нь мань эрэгтэй шүү дээ. Байгальтай. Аа. За, яг одоо энэ одоо хиймээр байгаа те чиний хийж чадна гэвэл та хоёр яг хамгийн романтик юм юу вэ? Яг хийж чадах те. Эрэгтэй эмэгтэй аль нь ч байж болно. Ерөөсөө аймар Хамгийн романтик үйлдэл хийвэл яг юу хийж чадах вэ яг одоо? Одоо юу? Тэ. Гарыг нийлээл. Тэгэл ярилцах, сайн ярилцах хэлээ. Ярилцж байгаа л тэгэл. Аваад хончиндоо гэж байна. Авч чанал нахиа байрлалаа хийгээл, дахиа байрлалаа чийгээл те. За. За гол нь нөгөө нэг маргааш Валентины баярын өдөр байгаад байгаа шүү дээ. Тэр утгаараа айгүй гоё том боломж байгаад байгаа тийм ээ. Тэнгүүт хоёр хэрвээ одоо ингээд матч болвол маргааш. Яг ямар юм? Манай эмэгтэй яг маргааш яг ямар юм? За, эхлээд залуугаа сонссон дээр баха тий. Тийм. Цэцэг бэлэглэх юм бол тэгэл яг адилхан ярилцаал би энийг илүү сайн мэдэж авах юм уу та яг. Тийм. Тэгээд болоо доо. Тэгээ болцсон уу тий? Угаасаа байна. Валентин штэ. Валентина. Аа? Наа чи зүгээр гэтээ зүгээр ингээл хосуудын баяр болохоос тэгээд бид хоёр чинь одоо л танилцж байгаа шүү дээ. Тэгэнгүүтээ ингээд маргааш би нэг илүү сайн мэдэж авна. Тийм тэгэл болоо. Хоёулаа маргааш шууд сэлэнг яваад. Хоёулаа маргааш вагонд суучих уу? Вагонд сууя. Энэ охин зүгээр шууд цагаан сараар нэг юм хүргэнтэй ирээрэй гэдэг даалгавар авсан юм шиг байна тий. Чи хүн авчиж ирнэ шүү чи гэ тий. Чамайг богтлох гээд байгаа юм шиг байна. За, сэлэнг. Ерөө Шамар хоёр чинь аймар ойрхон шүү те. Ойрхон уу? Нэг л өртөөний цаана байдаг сте. Хоёр илүү? Хоёр. Хоёр те. Тэгэхээр энэ жил сэлэнг явах уу та хоёр цагаан сараар? Би одоо 15-ны оройн вагонд явлаа. Оройн вагон гэдэг байгаа шүү дээ. Бас тэрийг аймар тодруулж хэлж үү те. Оройн унтлагын вагонд явлаа. Чи унтах юм уу унтахгүй юм уу гэж. Манай залуу яах юм харих юм. Ажлаасаа буугаад явна да. А? Ажлаасаа буугаад явна. Ажлаасаа буугаад явна. Хэзээ буух юм? Шинэ нэг өглөө. Шинэ нэг өглөө. Окей. Та хоёр тэнд таарж болох юм тийм ээ. За. Хамгийн сүүлийн асуулт байвал та хоёр нэгнээс асуугаад тэгээ энэ болзоог одоо та хоёр маань шийдвэр гаргах үе ирсэн байна. А хэдий экстэй вэ? Гурав. Гурав. Манай эмэгтэй өөр хэдий экстэй? Дөрөв. Тав гэж. Body count чинь. Оо, ямар гоё юм бэ ингээ өөр өөрөөсөө асуугаа явчихад ямар гоё юм бэ за. 9. 9. Би бас 3 3 9. Йоо. Би бас 9 штэ. 9-81 те. За, та хоёр маань бас яагаад ч юм ижилхэн болцсон байна те. Хоёулаа та хоёр маань хоёр оронтой тоор орлоход бэлэн үү ааших. Тийм асуулт асууж. Маргааш 10 болоход ер нь бэлэн байна уу? Ааш. Би тэр нэг болох гээд байгаа юм шиг. Ямар ч байсан ийм заяо. Ямар ч байсан та хоёр матч болвол тийм манай ивент тэтгэгчийн вайныг авч болж чинь, маскулины лубрикантыг бэлгэвчдийн сетээр нь авч болж чинь тий. Хэрвээ та хоёрт асуудал байх юм бол гарьд манлай эмнэлэг байна. Бүх юм чинь шийдсэн. Цэцэг үү цэцэг өгж болж чинь, пиви чи өгж болж чинь, вайны чи өгж чинь, Чийгшүүлэгч чинь өгч тий чинь. лубрикант өгж чинь, бэлгэвч өгч чинь, дээрэс нь эмнэлэг байна хөөе. Одоо яг За, одоо манайх хамтарч явж буудал хайж шээ шүү. Яг юу хэрэгтэй юм? Йоо, за мэд Авч авч. За, тэгвэл эмэгтэйгээсээ манай гард манлайн эмнэлэгтээ айгүй ойролцоо тий бараг нэрэмжит ийм асуулт байгаа даа шүү дээ. Нөгөө нэг хэмжээ чухал уу, skill чухал уу тийм ээ? Тий. Аа, skill чухал аа. Шүмбөө ямар ч хамаагүй. Шүмбөө, шүмбөө. Шүмбөө гэж. Шаамрынхан тэгж ярьд юм уу те? Шүмбөө гэж. Амьдралдаа өөрийнхийгөө шүмбөө гэж дуудах юм. Шүмбөө яасан юм? Шүмбөө нь босхгүй байгаа юм уу гэж. Шүмбөө, шүмбөө гэж. Миний харин шүмбөө нь яасан юм босхгүй байгаа юм уу? Шүмбөө. Харин миний шүмбөөг нэг хөхөөд өгөөч гэж. Гарид манлайн эмнэлэг дээр өснө. Шүмбөөгөө үзүүлье гэж. Шимбүү шэл. Яа, шүмбөө ахтай. Би нөгөө шаамрыг болохоор дандаа ишээр эхлүүлж ярьдаг юм а гэж. Тийм яагаад шүмбөө гэж хэлсэн бэ? Угаасаа тэгж ярьд юм уу те? Тэгээд зөндөө үгнүүд байдаг шүү дээ. За чамд өөр ямар ямар үгнүүд байна? Байшингийн дээврийг денкавер гэдэг. Аа, байшингийн дээвэр гэж юу яриад байгаа? Денкавер. Үгүй тэр юу Үгүй тэр мэр биш ээ гэж. Өөр өөр нутгийн аялгын үг биш. Зүгээр боовыг өөрөөр юу гэж нэрлэдэг юм? Байхгүй. Байшингийн дээврийг тэг тэг гэж. Би гайхаж ирсэн юу вэ? За манай залуугийн шүмбөө ер нь хэр Аль аль нь байна даа тэгэл. Аль аль нь байгаа. Аль аль нь байгаа. Ер нь өөрийнхөө сэтгэл ханамжтай байдаг. Аашиг. Ханамжтай. Ханамжтай. За скиллтэй, хэмжээтэй. Окей. Та хэд гард манлай дээр очиод том бол жижигрүүлж болно заяа чиний боо. Үнэхээр том байна. Талыг аваа хаяад өгөх юм бол аваад хаяад өгнө. Тэгээд тэр өөр хүний талыг бас чинийхт май залгаад бас том болгоод өгч болж байна. Тэгээ гард манлайн эмнэлгийг сонгоорой гэж. Чиний хүсдэг тийм мөрөөдлийн одоо юм уу тийм date. Ямар аим сонь шилжиж вэ шүмбөөгөөс те? Мөрөөдлийн date рүү шилжиж ш те? Бүлөөдөө эрхтний шүмбөөгөө илчгээр манай залууд яг ямар байгаа болоо гэж. Ер нь ямар ч том эрхтнийг шөмбөө гэдээ дуудахад нэг жижигхэн санагдаа тий. А энэ гоё юм далайн эрэг дээр юм морь зөр унаад тийм гоё экстрим тийм болзоог хүсдэг. Тэгээ нөгөө мориных нь шөмбөө нь газар шүргээл ингээ. Далайн эрэг дээр морьтой болцоо тийм ээ. Гайхалтай. Гайхалтай. За манай эмэгтэйг Би аймар аялахыг хүсдэг. Хаашаа ч хамаагүй. Тэгээд ер нь хойд туйл, туйлын туяа яхахыг хүсдэг. Тэгээд хадлан мадлан хүмүүс тарихтай юу ч хамаагүй. Хамт л байвал гоё. Тийм шүү дээ. Гайхалтай. Манай Сэлэнгийн осууд тийм ээ. Тариа тарихгүй бол яах юм бэ? Сэлэнгийн ос шүү дээ. Эмэгтэйс юм бас очих уу? Спортоор ингээ одоо ингээд волейбол тоглодог залуу таалагддаг уу? Би волейбол тоглодог. Үу. Сагс тоглохоор ингээд зодуулч жижигхэн болохоор. Манай залуу волейбол тоглолт юм уу? Тийм, тоглодог. Тоглодоггүй байл дааклын тий яг. Хэнд ч харагдаад байна. Хоёр маань тэврэлдэж үзэх үү? За тэгээ. Тэгээ. За окей, урагшаа босъё. За чиний цаад талд чи шүү те. За нааш. Нөгөө нэг 50 50. Ингээ байгаад ээж болох уу? Би яг энд нь зогсоомоор байна. Аа. За. Най шөмбөөг ав гэж. За манай үзэгчид аймар юм хүсдэг болчихжээ те бүр яг. Юу ч юу? Гашуун байна гэж шээ. Гашуун байна. Гашуун байна гэж байна. За. Эмнаас хөөрхөн. Юу гэсэн? За. Та хоёр маань тэгвэл шийдвэр гаргахад бэлэн үү? Манай эмэгтэй бэлэн үү? Яасан гэнэ? Шийдвэр гаргахад бэлэн үү? Манай эмэгтэй бүр самуурц өөр юм бодож бодсон. Яасан гэнэ? Толгойд баахан шөмбөө бодогдоо шүү. Оо,准备好了。 Юу гэсэн бэ? Би хятад хэлтэй шүү. Хятад хэлтэй. Аа. Аа, хятад хэлтэй. Хятадаар шөмбөөг юу гэдэг вэ? Мэдэхгүй. Тийм юм уу? Тийм нь арай сураагүй байгаа юм байна те. За окей. За шийдвэр гаргахад бэлэн тийм ээ? За 3 тоолоод хэрвээ таалагдчаад эрхээ ургаад доошоо, таалагдахгүй эрхээ ургаад доошоо. Бүгдээр зэрэг тоолъё. 3 2 1. Аав. За гайхалтай, та хоёр маань нүдний боолтоо авч болно. 50 50 50. Аа. Тэр мөчийг санаж байна. Ой за. Арайхан хайрыг эхлэл гэж За манай эмэгтэй жоохон үсийг янзлаад өгье те. За. Нааш харж. Бид хоёр болзоош явах. Чи нааш харж ажиллах явах ядах юм те тэр чинь те. Энийг ингээд, энийг ингээд аа болсон байна. Боолтны араас эмэгтэй хүний одоо шумуус эдгээр хэцүү байдаг. Тэгэхээр манайхаа ойлгоорой тийм ээ. За би нэг харъя. За нэг харъя, анхны харц тийм ээ. Йоо. За анхны харц одоо төрсөн сэтгэлдээ одоо нүдний боолттой байснаас хэр өөр санагдчихэв. Өөр охин байна уу? Вау. Хөрх охин байна. За манай эмэгтэй. Маргааш шаамар ямар санагдчих та. Өөрөө нүдэн дулаахан залуу байна. Нүдэн дулаахан залуу гайхалтай. За. Асуух асуулт байна уу нэг нэгнээсээ? Өндөр нь хэд? Өндөр нь хэд вэ гэнэ? Яг 160. Яг 160. Яг 160. Би бүр 161 бол яг бүр өсгийн мөсгөө хэмжиж байхад гарч ирсэн. Яг л 160. Манай залууд өндөр нь хэр хамаатай? 97. 97. Тийм байхаа ингээд суус чи аймар өндөр харагдаад байсан тий. За 97. Окей. Ер нь хэр 37 см-ийн зөрүү биш тий? Ер нь хэр санагдаж байна? Мэдэхгүй байна. Мэдэхгүй байна. За, окей. Тэгвэл та хоёр маань өшөө асуух асуулт байна уу? Тэ? Өшөө эсвэл нэгнийхээ өөрийнхөө давуу талыг хэлмээр юм байна уу? Үзүүлмээр юм байна уу, тэ? Одоо л чиний цаг тийм ээ. За. Байна уу? Pick up line явж болно ш тийм ээ. Pick up line явж болно. Эсвэл чи хөөрөг юм уу? Би чиний хүдлэг үзүүлж болно гэл тийм ээ. Тийм. Нүүртгэж чадах гэж үүр цээдэлж чадах чадна шүү гэж. Чи тийм. Юу гэсэн бэ? Манай залуу дахиад хэлчихье тийм ээ. Үүрд гэж хайрлаж чад, үүрд хайрлана гэж амлах гэж үүр цээдэлж жаргаж чадна шүү. Яа. Вау. Энэ гэхдээ нэг аймар тэгж алгадчихаад вау гэхээр юм юм юм. Энэ чинь шөнийн жаргал өгье л гэж штэ тий ерөөсөө. Зөв үү? Үүрд нахиж чадахгүй ч үүрээр нахиа хийж болно шүү гэж. За, окей, гайхалтай. Та хэд маань тэгвэл дараагийн шийдвэр гаргахад бэлэн үү? За, та хоёр маань нүдээ аньчих. 3 тоолоод хариултыг сонсъё. 3 2 1. За. Окей, гайхалтай. Яач вэ? Нэг нутаг ус гоё юм шүү. Тэгээ юу болчихов те? Тайлбарлая. Би өмнө дандаа угаасаа нутгийнхаа охидуудтай эргэлддэг байсан. Аа. Нөгөө одоо яг нөгөө нэг өөр нутгаас нэг жоохон те холдуулж үзмээр байсан. Жоохон цусаа холдуулъя те. Цус холдуулалт те. За. Чи ямар хурдны морь шүү дээ. Яах гээд байгаа юм бэ гэж. За, манай эмэгтэй гоо. А би нөгөө нэг дандаа сэлэнгийн залуучуудтай. За. Болохгүй мэн үү? Болохгүй мэн үү гэж те. Шүмбөө. За, окей, гайхалтай. Та хоёр маань тэгвэл угаасаа хоёулаа нэг нэгнийгээ те. Эхлээд уул нь таалсан байсан та хоёр. Тэгээд сүүлийн мөчид та хоёр маань нэг нэгнийгээ таалсангүй. Тэгэхээр та хоёртоо те дараа дараагийнх нь одоо хосын харилцаанд амжилт хүсье тийм ээ. За, ингээд манай гар ивээн тэтгэгчийн гарын бэлгийг тийм ээ хамтран ажиллагчийн гарын бэлгийг наашаа гаргаж ирье. Манай хоёр дээр гарч ирэх хүн байна уу те шүүрж авах боломж бол байгаа шүү. Сэлэнгийн Шаамарын охин байна, Сэлэнгийн Ерөөгийн охин байна тийм ээ. Сэлэнгийн Шаамарын за охин, Ерөөгийн залуу тийм ээ. Байна уу? Я гараа өргөөд байгаа юм уу? За гараад ир, манай эмэгтэй тэр мөн үү? За алив гараад ир идэх үү? Вау. Мөн юм уу? За, бүгд алдар шишээ гарч ирж байна. За. Ханаа. Тойрсон. За, манай эмэгтэйч Кумлад Лабын гарын бэлгийг Эмэгтэй ирж байна. Мөн манай чам дээр гарч ирж байна энэ охин. Impact Mint. За. За окей, манай эмэгтэй маань тайзнаас бууж болно. Манай эмэгтэй тэр маань ийм манай залуу дээр ийм эмэгтэй гарч ирж байна. Баярлалаа. Гэхдээ чи үнэхээр маш их гоё оролцолтой тий. Бид нарт маш гоё байрлал зааж өглөө, үг зааж өглөө. Манай эмэгтэй жоохон гомдсон тий. За. Шал тэнэг юм. За окей, эмэгтэй гарсан маань бүгд Тэр гараа. алгассан. Ийшээ сууя тийм ээ. За. Окей. Окей, гайхалтай. За манай эмэгтэй яагаад гарч ирсэн бэ те? Одоо гоё хөдлөн хугацаа бага байгаа учраас Хүү ямар өндөр охин бэ? Жам тийш суух гол. Товчхон ярья тийм ээ. Ямар гоё зоригтой юм бэ манай эмэгтэй. За. Өндөр нь таалагдаад, царай таалагдаад. Шүмбүүн таалагдаад. Хүү шоо наа зогцсон шээ. Энэ нэг юм өндөр гэхээр юм аймар юм. Энийг яаж яасан яа гэж боддог юм шиг. За ингэ Манай эмэгтэй аль аймгийнх вэ те? Энэ залуу маань Би Сэлэнгийг сая гэж бодчих. Юу гээд байгаа юм бэ гэж. Наа чинь Сэлэнгийнхэнтэй зөндөө явцсан. Тэгээ одоо нутаг сэлэх гээд ах чинь. Зөндөө явцсан ч гэж. Би хараагийнх, тэгэхээр хараа ерөө. Яа. Та хоёр хүүхдээ хар Чингис гэж нэрлээрэй гэж. Хараа ерөө хар Чингис гэж. За. За манай залуу тийм ээ. Манай эмэгтэй маань гоё өөрийнхөө давуу талыг хэлээч те. Яагаад энэ залуу чамайг сонгох ёстой вэ те? Одоо чи ингээ гоё гараад ирсэн учраас давуу талаа нэг хэлчихээ тийм ээ. А би бас хоол сайн хийдэг, волейбол тоглодог. Тэгээд адил төстэй тал байгаа гэж бодож байна. Nice, гайхалтай. Манай залуу шууд би чи нөгөө нэг ясаар бол дархных юм билээ. Шөө өөрчлөгдөж шах те. За манай залуугийн сэтгэлийг сонсъё те. Тийм тийм бас яс ярил бас дарах. Ямар Гайхалтай. Гайхалтай. За аа манай залуу асуух асуулт байна эмэгтэйгээс. Өндөр нь хэд вэ? Өндөр нь хэд вэ гэсэн үү? Өндөр харин өндөр нь хэд вэ гэсэн? 182. Ямар өндөр болцоо вэ тэ. За та хоёр маань тэврэлдэж үзэх үү? Яг ингээд тэ хэр зохицолтой байна. Зөвшөөрч байна уу? Манай эмэгтэй зөвшөөрч байна уу? За окей. Энэ бэлгээ нааш өгчээ тийм ээ. За. Вау. За гайхалтай. Ямар мэдрэмж төрж байна те сэтгэлийг сонсъё. Гоё үнэртэй байна. Үгүй гөө та хэдийн ууж байгаа юм л гашуун байна байж гэж те. Энэ шоунд оръё гэж. За манай эмэгтэйгийн хувьд ямар сэтгэл төрөв? Яг гоё өндрийн хэмжээтэй санагдлаа. Гоё өндрийн хэмжээтэй. Аа за. Гоё өндөртэй санагдлаа. Зохицохуйц тийм ээ. За тэгвэл та хоёр маань шийдвэрээ гаргах уу? За манай хоёр маань нүдэн аньчих. Залууд асуулт ч юм уу хэлэх юм байна уу? Сүүлийн эмэгтэйгийн тэ юм мэдрэмжийг улам ингэж юу яах тийм ээ? Гоё. Нөгөө нэг саяны pick up line маань ч байна уу гэж. За манай эмэгтэй нүдээ аньчих, манай залуу шийдвэрээ гаргана. Манай эмэгтэй бол зөвшөөрөө гаргаад ирсэн учраас тийм ээ. Манай залуу хэрвээ зөвшөөрч байвал эрхий хуруугаа дээшээ, зөвшөөрөхгүй бол эрхий хуруугаа доошоо. Бүгд 3 тоолоод хариултыг сонсъё. 3 2 1. За гайхалтай. Яг үнэндээ нутаг хамаагүй байна гэж байна тийм. Шалтгаан өөр юм байсан байна. Шууд дархных болоо хувирцсан шээ. Амар шээ. Яг үнэндээ би хөвсгөлийнх штэ гэж. За окей, тэгээ та хоёрт маш баярлалаа. Гайхалтай оролцолтой. Манай та хоёр маань бас гоё хос боллоо тий. Цаанаас нэг цэцэг өгч тийм ээ. Тэгээд wine glass өгөөрэй тайз руу. Манай хоёр маань тулгаад гоё зөрөөд уучих тийм ээ. Алийг уух вэ та хоёр маань wine? Цагаан, улаан тий. Улааны нуу. Манай эмэгтэй алийг уух вэ? Улааны за. Зарцсан бэлгээ өгнөө байж байгаа хэрэгтэй. Wine хаяа тий. За. Баярлалаа. Байж байгаарай удаан алхаарай. Аа за. За юм хааж болохгүй тий. За манайхаа манай юунд тэтгэгч Тини брендийн wine-ыг яг одоо төрөө хундагалж байна. Тинийдээ бүгд алгаж. Вүү! Баярлалаа. За манай түрүү бол ийм гоё эршүүд хундагалдаг байгаа. За. За ингээд та хоёр маань зөрөөд гоё уучих тийм ээ. За. Хараа ерөө хоёр чи те. Манай хараа ерөө хоёр маань wine-д орсон гэж байна. За гайхалтай ингээд та хоёрыгоо тийм ээ. Энэ цаашдаа өшөө гоё харилцаа үргэлжлээсэй гэж хүсэж байна. Тэгээд манай хоёр маань хос болсон юм чинь манай юунд тэтгэгчийн wine-ыг бэлэглэж байна. Та хоёр маань хамт тийм ээ. Манай тэр дээшээ гараад хамт суугаад юм яриа танилцаад wine аваа шүү за. Аса сайн задлсан wine ах юм уу шинээр юм шинээр цагааны ах уу улааны гэсэн үү? Харин өөрөөсөө улаан гэсэн байхгүй. Энэ дээр улаан байхгүй. Дахиад улааныг авах уу? За окей. За тэгвэл дахиад улааныг өгөх. Тинийгээс ийшээ wine өгье тийм ээ. За буухт нь өгчих байхаа тий. Манайх бол мурихгүй гэж байхгүй тий. За окей. За баярлалаа та хоёр маань тэгээд За манай эмэгтэйгийн бэлэг манай ивээн тэтгэгч Impact Mint мөн Bargello брендийн үнэртэй усны цуглуулгыг бэлэглэж байна. За баярлалаа та амжилт хүсье. Ямар гоё юм бэ? Та хоёр маань аягүй гоё харагдаж байна хоорондоо тийм ээ. За. За нэг хөдөлцөөд гаръя тийм ээ. Хөдөлцөөд гаръя. Вау. За гайхалтай. Окей. Сингур. What's next? Хүссэнээ авахдаа хойшлуулах хэрэг байна уу? Хөөе. Өдөрт 1000 төгрөг төлөөд байвал амар юм биш үү? Аа. Үгүй. Вау. Өргөс тэмэгч. 30 мянга. Аа? Ленттэйгээр л өдөрт мянгаар төлчих юм байж тээ. 30 юм уу 60 хоногт хүслээрээ л төлчихье. Хүссэнээ аваад хүслээрээ төл. Ийм л амархан. Урьдчилгаагүй, хүүгүй, шимтгэлгүй Лентти. Маскулан таны. Итгэл даах хамгаалалт. Герман чанар. Хамгийн нимгэн хамгаалалт. Зөөлөн торгомсог, үелэлтэй товруутай. Хүний биеийн бүтцэд тохирсон. За. Манай дараагийн болцоо энгийн болцоо, сүүлийн энгийн болцоо гэхэд бэлэн болсон байна. Манай дараагийн Тэгэхээр шонгийн моц шиг хоёр хүн байлаа тийм ээ. Энгийн болцоог бүгдээрээ оролцогч бэлэн болцсон байна. Бүгд албан албацдаар угтан авцгаая. За, манай залууг маань унагаач ба тийм ээ. Boy. Дөрөв аваарай, аваарай. За. За, окей. Манай эмэгтэйд микрофон өгье тийм ээ. За, манай хоёр маань гоё өөрсдийгөө товчхон танилцуулаад эхлэе тийм ээ. Шууд нэг мас. Манай залуу машин тавьж байгаа юу? Машин тавьж. Аа за. Баярлалаа гэх. Зүгээр асуусан. Мик аваарай. Үгүй ээ чинь жолооч дуудаж өглөө шүү дээ. Аа тийм ээ. Тий, тийш нэрээ. Манай шар айраг уух уу? Уух уу? Манай эмэгтэй сандралтай байна. Ultra smooth, ultra cool. Чи нэг уугаад болцсон бол чи cool болсон. За, манай залуу болцъё гинэ. Болцъё гинэ гэшээ чи. Ой гинэ. За, манай эмэгтэй маань өөрийгөө танилцуулаад эхлэе тийм ээ. Аймар сандралтай нуучлаарай. Тэгэл Зүгээрээ өөрийгөө танилцуулчих. Зүгээрээ хүн болгон анхандаа сандардیں۔ Аа шиг. За, намайг Анунгоо гэдэг. Тэгээд одоо CDC-ийн 4 дугаар курсын оюутан. Тийм. CDC-ийн 4 дугаар курс. Ямар мэргэжилтэй вэ? Аа, IT-гаар сурч байгаа. IT. IT санхүү хоёрыг хослуулад хослуулаад. Вау, гайхалтай. Ямар аймар юм бэ? За. Манай залуу. Намайг Жавхлан төгс гэдэг. Одоо 24 настай. Аврагч гал сөнөөгч хийдэг. Аврагч гал сөнөөгч. Вау, гайхалтай. Бүгд алдаршдгөө. Баярлалаа залуу маань. Чи үнэхээр гоё залуу шүү нэрээ. Чи энд гал гарч ийн гэж яаж мэдэв вэ? Хаашаа өөрсдөө шидэж шахах. Энэ галыг унтраахаар ирсэн залуу шүү. Өртөхөөр энэ удаа чи ажлаас өөр юм хийж те галыг өртөж асаан тийм ээ. Одоо бүр асаач. Вау, гайхалтай ямар гоё өөртөө итгэлтэй залуу вэ те. Эмэгтэй маань ер нь ямар залуу сонирхож байгаа вэ те? Өнөөдөр энд ямар залуу байгаасай гэж бодож байна? Wine class гэнэ. Би ер нь бол нэг анхны харц ч юм уу тиймэрхүү юмар хайртай болоод дурлаад байдаг хүн биш. Тэгээд ер нь намайг нэг өөртөө татах юм гоё personality-тэй хүн байгаасай гэж бодож. Өөртөө анхны харцаар дурладаг уу? Өөртөө татах чадвартай гоё залуу байгаасай. Хэд их харцаар дурладаг вэ? Нэлээн олон. Яваал байна. Нэлээн олон. Дор хаяж сар мар болж иж дасах уу те? Ингээ харт нахиа барилаас харцсан шааж. Йоо ёо. Дурладаг шээ. За, манай залуу ямар эмэгтэй сонирхож байгаа вэ өнөөдөр байгаасай гэж бодож байна? Аа яг одоо яг сайн мэдэхгүй болоо. Гэхдээ ер нь зүгээр хаа ч яг өөрөөрөө байдаг эмэгтэй хүн л надад илүү яг таалагддаг. Өөр өөрөөрөө байдаг. Тий. Ер нь гадаад physical байдлаасаа тий? Аа за би яг эмэгтэй хүний гарыг түрүүлж хардаг. Гарыг. Эвдрийгүүд юм гоё гартан илүү таалагддаг. Эвдрийгүү гар. Аа. Тэр нь яг ямар гэсэн үг юм бэ? Төгөлдөр хуур тоглодог хүний гар ч юм те нэг юм. Манай нэгтэй вайн уутай ч юм уу. Оохгүй гинэ. Оохгүй. За би өөрөө очив. За, тэгээ төгөлдөр хуур ер нь гарын түрүүлж хардаг юм тийм үү? За. Аа манай хоёр маань яг сүүлийн ярилцлага хэзээ дуусгасан бэ те? Хаашаа. За, залуугаас эхэлж байна. 9 сар. Өмнө жилийн 9 сард. Өмнө жилийн 9 сард дууссан. Нэлээд удаж байгаа юм байна те? Тий, дууссан. 5 сар бол болцсон. Окей. Манай эмэгтэй Аа өмнөх харилцаагаа Жоохон чанга яриарай. Өмнөх харилцаагаа гэсэн үү? Тий, өмнөх харилцаагаа тий. Би өмнөх харилцаагаа 6 сард 6 сарын эхэнд дууссан. Өмнө жилийн 6 сард. тий, өмнө жил. За. Яагаад дуусчих вэ? Аа би гадаад яваад тэгээд дууссан. Йоо. Угаасаа хоёулаа гадаад яваад тэгээд салаа. 2 сар гадаад явбал дуусчих байгаа юм уу? Үгүй хоёулаа салаад хоёр тийшээгээ гадаад явахаар. Ямар аймар жигнэсээ салсан байж тээ яг Монголоо шүү 2 салаа шээ. Тэгээ хэзээ буцаж ирсэн. Буцаж ирээгүй. А, тэр залуу юу? Чи болохоор буцаад ирсэн. Би бол буцаад. Чи хаашаа явсан юм? Аа, би Америк явчаад ирсэн. Аа. Тэгээд тэр аха. Аха, сурдаг болохоор тэгээд. Тэр залуу хаашаа явсан? Яах юм бэ хэлээд. Яах юм бэ? За. Хүний наймаад явчихсан юм байна гэж. Чи гэхдээ ер нь одоо сурдаг юм уу те Америкт? Аа, үгүй, би Монгол сурдаг. Аа, за. CGC-ийн дөрөвдүгээр курс. Аа, тийм шүү дээ. Оо, манай экс сургууль шүү дээ. Миний сайхан сургууль. За, манай залуу. Гал сөнөөгч мэргэжилтэй тийм ээ? Өмнөх харилцаа нь яагаад дууссан бэ те? Аа, яг сургуулиа төгсөөд томилогдоод, томилогдохдоо би орон нутг руу томилогдсон. Тэгээд тэнд ажилдаа ээлжийн ажилтай байдаг болохоор нааш цааш ер нь явах боломж байхгүй. А, нэр тийм нөгөө нэг тийм дотоод хэргийн сургууль төгсөөд хаашаа чамайг хуваарилагчдаг тий? Тэгээ ер нь эхлээд ер нь санал асуудал. Гэхдээ тэгээд ер нь оронтой байгаа газар л шууд явуулчихдаг. Окей, одоо хаана ажиллаж байгаа яг? Эрдэнэтэд. Эрдэнэтэд. Окей, бас залуучуудын ирсэн юм уу те? Тийм ээ. Эрдэнэтээс ирж оролцож байгаа юм уу? Тэгээ би яг сая цагийн өмнө л хотод ирээл нааш. Вау! Ямар гоё юм бэ? Энэ их сэтгэл те. Гайхалтай. За. Аа, тэгвэл манай эмэгтэй залуугаас асуух асуулт байна уу? Аа, эсрэг хүйстнээсээ түрүүлж юуг нь хардаг вэ? Тэгээ манай эмэгтэй жоохон чанга яриарай. За, энд ер сонсогдохгүй байгаа тий. За, ойлголоо. Эсрэг хүйстнээсээ түрүүлж юуг нь хардаг вэ? Тэгээ түрүүнд хэлсэн гарыг хардаг. Аа, тэгээд л яг өөрийгөө хэр авч явж байгаа гэдэг, одоо хаана ямар зан ааш гаргаж ийн гэдэг ч юм уу, нэг тиймэрхүү ааш зан гэж хардаг та. Аа. Өөрийгөө ерөөсөө авч явахгүй юм, хөдөлгөөнгүй шоож байлаа яг уу. Манай хоёрын яг хувцаслалт те, яг нэг юм өдөр шөнө хоёр шиг шиж те яг нэг. За, гайхалтай. Ер нь та хоёрын маань яг хамгийн дургүй зан чанар чинь юу вэ эсрэг хүйстнээсээ? Биедээ байнга юм жожгөөлт авч явдаг охин байвал би дургүй гэж. Гал тавьж мэднэ гэж үү. Каравантай гал унтраагчтай л явна да. Чи ихтэй охинд ингээд зүрхээр лаа асааж өгч байсан үг галан ингээд Хэзээ чи ер нь эмэгтэй хүнд зүрхээр лаа асааж өгөхгүй байх те. Ер нь өгөхгүй. За, манай эмэг Би хариулах уу? Тий. За. Өөртөө итгэлгүй байвал. Аа. Гал сөнөөх залуу чинь юу л энэ өөртөө итгэл байгаа шүү тэр чинь. Тийм шүү дээ, тий. Аврагч тийм ээ. Тэгээд бас өөртөө арчаагүй байвал тэгээд худлаа болчт юм аа. Манай залуу аймар овсгоотой байх гэдэгт итгэлээр нь мэдээж гал сөнөөгч юм чинь тийм ээ. Ер нь хэдэн хүн аварсан бэ одоогоор? Ажилд ороод их удаагүй болохоор тэгээд давхар Аа ёо, би чам бүр ингээд баахан аварж байгаад одоо тэнд нэг хүн эвгүй байж явах вэ гэж бүр. Гэхдээ яг одоо удахгүй аварна шүү дээ, тийм ээ. Тийм, авраад болцсон байх уу? Гэхдээ тиймэрхүү юмнууд Чи сүрдүүлэн шахах. Би яг одоо аварч үзүүлэх үг шах те. За, хамаагүй ажлын талаар ярьж болохгүй юм байна, ойлголоо. За, уучлаарай. За, тэгвэл асуулт байна уу те? Бид хэд бол одоо өөрсдөө тийм аймар хэсэг рүү орохгүй, аймар асуулт руу. Та өөрсдөө л орвол ор гэж байхгүй те. Сая нөгөө нэг эрэгтэй нь өөрийнхөө хэллээгүй. Өөрийнхөө А би нэг жоохон тийм залхуу ч юм уу эсвэл яг нэгin хэвийн амьдралдаа ингээд байгаад байдаг хүмүүс одоо тийм хүнд жоохон дургүй. Тий. Би өөрөө нэг тийм экстрим юмд илүү хоббитой. Өвөл зунгүй ер нь тэгэл амарж байгаа өдрөө уул хадаар яваал экстрим юм хийдэг. Тий, тийм болохоор тэгээд өөрөө надлын явдалд аюу дуртай тийм хүн бас илүү таалагдах байх. Тийм экстрим юм хийх юу хобби байгаа юу? Хобо. Хобби. Яг нэрлэвэл ямар хобби те энэ? А сноубордоор голгодог. Аха. Би бас гулгадаг. А. Арай би чам дээр гулгамаар байна. Йоо. Чи Sky Resort юм уу? Би чам дээр гулгамаар байна. Ааха. Чи гал юм уу? Би чамайг унтраамаар байна гэж яах юм гэсэн. А тэгээд тэрнээс гадна ууланд алхдаг, кемпинг хийж явдаг. Ийм ганцаараа ингээд уулаар кемпинг хийж явдаг. Аха. За. Хэдэн X-тэй вэ? Маа залуу хэдэн X-тэй вэ? Дөрөв. Манай эмэгтэй хэдэн X-тэй вэ? Нэг. Хэдэн секстэй вэ та хоёр? Хэдэн секстэй вэ? Хоёр. 7. 2 4 7. Тэгэж гослолцсон шээ. За. Аа, тэгвэл яг юм эрэгтэй хүний ч юм уу эсрэг хүйстний чинь ингээд сэрэл хөдөлгдөг үйлдэл юу вэ те? Яавал сэрэл хөдөлдөг вэ? За, манай эмэгтэйгээс эхлэе. Тэгээд ер нь бол би өөрөө хайртай бол тэгээд хөдөлж. Мөнхийн сэрэл. Үгүй, жишээлбэл нэг тодорхой үйлдэл байдаг шүү дээ. Яг энэ бол батны шат гэх тээ. Аа, хүрэлцэх, тэгээд Үрэлцэх. Хүрэлцэх, тэгээд хүрэлцэх. Аа. Хаана хүрэхэд вэ? Харин тийм манайхын жоохон ерөнхий биш юм, тодорхой ирээ те. Жишээл миний чихэнд хүрэхэд ч гэдэг юм уу те. Шөмбөөнд хүрэхэд ч гэдэг. Мэдэхгүй, хүрэхээр нэг аймар тэгдэггүй л дээ, тэгээд Үгүй тэгээ яг яадаг юм бэ чи одоо яг яах юм? Яг момент нь бүрдээл, тэгэл миний хайртай хүн байвал тэгэл болчих шээ. Ямар ч байсан хүрнэ те. Момент нь бүрдсэн хайргүй хүн байвал яах вэ? Яа. Тэгвэл хийх. Тэгвэл шууд ингэ байлаа шээ. Маа залуугийн хувьд тэгвэл Үнсэлцэх. Вау. Үнсэлцэхүүд хоёр. Яг гэхдээ зүгээр тэгээд үнсэх биш үү те, нэг Яаж үнсэлцэх? Бид мэдээ ороо үнсэлцэх үнсэлцэх шүү дээ. Нэг тиймэрхүү. За, та хоёр маань ер нь хэр одоо идэвхтэй вэ болзоон дээр одоо ингээ хараад байгаа та хоёр маань нэг аймар юм тайван идэвхгүй хүмүүс юм шиг байна л да. Аймар тайван байна те. Тийм. Аа, миний хувьд бол аймар идэвхтэй. Би бараг санаачлаг гаргаж явдаг. Босго гэж шууд. Яа. Аймар шахав. За, манай залууг. А мэдээж угаасаа тэгээд эрэгтэй хүн чинь ийм лидер байхыг хүсдэг, аль байхыг хүснэ. Аа. Байгалийн тийм зан байгаа шүү дээ. Эрэгтэй хүн болгонд байдаг. Тэгээд ер нь идэвхтэй байхыг хичээдэг. Аа. Манай эмэгтэйгээс чи юм ерөөсөө юм идэвхгүй болчихсон юм шөмбөөгүй шүү дээ. Яг хамгийн хурдандаа хэдэн секунд дотор ингээ босгож чадах вэ? Ийм идэвхгүй юм шөмбөө заяа. Бүр ингээ болио гэсэн тий. Тэгэнгүүт чи тэрийг яг Хоп гэж босгоод ирнэ. Хамгийн багадаа хэдэн секунд? Үгүй секунд цааш минут вэ? Аа, 10 20 секунд юм болов. Мэдэхгүй байна. Гой гой. За, чи өөрийнхөө биеийн аль хэсэгт дуртай вэ? Би юу? Тий. Ам өгзөг, тэгээд ер нь бүх юмдаа дуртай. Өгзөг тэгээд ер нь л бүх юмдаа дуртай. Нэг дургүй юм байхгүй. Окей. Гайхалтай. Манай залуу. Аа, шанаа. Шагай? Шанаа. Аяа, гайхалтай чи. Шанаа гэсэн үү? Төвөх шанаа. Шанаа. Аа. За, та хоёр маань тэврэлдэж үзэх үү? За тий. Оо за. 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 Би нэг өгч юм уу? За өгч тий. За. За, аяыг би Эрдэнэтээс ирсэн залуу шүү дээ. Гомдоовоо манай эмэгтэй. Золгох гээд байна уу яах гээд юм? Амар байна уу гэж. За. За. Окей. Ямар мэдрэмж төрөв тийм ээ? Ямар мэдрэмж төрсөн бэ? А нэг тийм гоё тийм тухтай тааламжтай үнэр үнэртэж байна. Ер нь болохоор юм байна уу? <laughs> Болохоор байна. Вау. Манай эмэгтэйд болохоор байна уу? Ахаа, ер нь аймар тийм дулаахан л мэдрэмж өглөө дөө. 13 секундэд босгоор байна уу? Босгоор юм байна гэж. За, гайхалтай. За, 13 секундэд шийдвэр гаргахад бэлэн үү? Бэлэн үү? Уучлаарай, би юм асууж байгаа. Болно. Болж штэ. А, хэдэн настай билээ? 24. Би найз хэдэн настай? А, 21, тэгээд цагаан сараар 22. Энэ би энэ юмыг ерөөсөө ойлгодоггүй шүү дээ юм сонио. Насаа хийснээ нэг юм баяр хийснээ дагж нэгийг нэмснээ эсвэл хасаж масааш байгаа юм. Монголчууд аймар дураар ард юм шүү тий. Би бас цагаан сараар 24 шүү. За. Та хоёр ер нь цагаан сараар л гоё шахах юм байна гэж. За. Та хоёр маань тэгвэл 3 тоолоод шийдвэрээ гаргая. Хэрвээ таалагдчих юм бол тэрхээр рүү дээшээ, таалагдахгүй бол тэрхээр доош. За, бүгд 3 тоолоо хариултаа сонсъё. 3 2 1. За, болцоо. За, окей. Та хоёр маань шийдвэрээ гаргасан маань нүдний боолтоо авч болно. Чиний нүдээр ааш. За. За, хараарай. Анхны харц тийм ээ. За. Манай тэр голын хоёр үзэгч наашаа хараад үзэж болохгүй байгаа юу? Тэндээс үзэж ингэж. Төсөөлж байсан одоо юунаас хэр байгаа вэ? Юмыг яг бүгдийг нэг ашиглах гээд байдаг шээс те. Тийшээ нэг үзээ, ийшээ нэг үзээ, ингэж нэг үзээд шээс. За. Төсөөллөөс хэр байна тийм ээ? Манай залуу. Тий, төсөөллөөс бол илүү. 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 Төсөөллөөс илүү тийм ээ? Вау. За. Манай эмэгтэй гэв. Аймар нүдэнд дулаахан хөөрхөн залуу байна. Хөөрхөн хүү байна гэж яах чинь нэг үү? Өөрөөс нь бүгд нэгтэн гурван ах, тэгээ цагаан сарын дараа мараа төрж мөрцөн. Чи өмнө төрсөн бүр юм. Цагаан сард хоёрыг бүр ингээ хийсэн юм шүү. За. Хоёр үнсэлцэх үү? Би үнсэлцүүл чимбэрх юм гэж. Асуух юм байна уу? Одоо ер нь ингээд холын харилцаа гэдэг юм юу гэдэг. Тэгэхээр би гадаад биш. Монголд байгаа. Тэгээ тийм юм юу гэж бодох вэ? Танилцаа шууд холын харилцаа асуусан биш. Би арай холын харилцаанд байх дургүй. Ер нь хажуудаа байх дуртай. Хажуудаа ингээд 13 секунд те. Нэг юм шанаа хүрэх газар байлгаа л ингээд сайхан. Чи шанаандаа дуртай гэлөө. За. Аа, манай эмэгтэй асуух асуулт байна уу? Хот руу ирэх үү гэж. Эрдэнэт рүү чи замын оноо хэдээр явдаг гэлээ гэж те. Орой гараад өглөө хэдэд очтیں гэж аах те. Сая сүүлд харин манай найзууд бөөндөө Эрдэнэт аялъя гэж ярьсан байхгүй юу? Тэгэхээр бас очиж болох юм бэ. Өө. За болох л юм те бас. За, манай хоёр зүгээр шийдвэр гаргахад бэлэн үү? За, нүдээ ани. 3 тоолоод хариултаа гаргая. 3 2 1. За. Нүдээ нээж болно. Чи сая Эрдэнэт рүү очиж болно гээгүй юм уу? Гэхдээ байнга байх юм чинь тэгээд. А нэг хаяа нэг очиод ээ гэсэн юм уу? Тийм. Ингэ шавах гэдэг хариулт нь. За яг гоо гэхдээ ийм нөхцөл юм зэ. Манай залуу хэрвээ хотод одоо аль нэг ангид ажилладаг байсан бол яах байсан бэ те? Өө тэгвэл 13 секунд гэж. Тэ? Тэгвэл болно. Вау. Ер нь хол зайд байсан юм байна шүү. Манай залуу те. Хол зай асуудлыг тий бас асуудлыг шалгадаггүй шалгадаг гэдэг үгэнд хэр итгэдэг вэ? Итгэдэггүй. Итгэдэггүй. Ер нь хол байвал сална гэж боддог тий. Үгүй нөгөө нэг бие холдвол сэтгэл холдоно гээд ер нь бол холдож байна. Аа, би өөрөө их Сэрэл хөдлөвөл сэтгэл ойртоно гээд. Тий. Өөр юм юм жоохон тоочи төрлийн юм байна шүү дээ. Ингээд ойрхон байгаад гоё юм хүрэлцээд байж байвал гоё юм. Хүрэлцээл өрөлцөөл. За окей, гайхалтай. Тэгээд шийдвэрээ гаргасан байна. Та хоёртоо баярлалаа. Манай эмэгтэй ч юм уу эмэгтэй дээр гарч шүүрж авах боломжтой шүү. Манайхан гарч ирэх боломжтой байвал яг одоо гарч ирье. Гарч ирэх хүн байна уу? За гарч ирэх хүн байвал яг одоо гарч ирье. 3 тоолоод байхгүй бол дуусгая. Тэндээс эмэгтэй гарч ирэх юм уу? За ойлоо гараад ирээ. Манай эмэгтэй. А манай нөгөө нэг хамгийн ихний балан охин юм байна те. Гайхалтай. Манай гал шиг охин гарч ирлээ. За. Миний өгшөө унтраах уу? За, бэлгээ нь юудсан гавдаа тий. Masculine брэнд бол Impact Mints-ийн арын бэлэг байна. Манай хамтран ажиллагч бол ивент тэтгэгч юм байдаг. За манай оролцогч эмэгтэйдээ баярлалаа. За эмэгтэйдээ баярлалаа тийм ээ. Гайхалтай маш гоё оролцлоо. Баярлалаа. За. Вау. Чи чи хаанаас гараад ирэв? Ингээд ингэсэн чи гарч ирсэн шээ. За мэ. За манай эмэгтэй яагаад гарч Манай эмэгтэй үнэхээр 14-нд нэрээ ганцаараа байхыг хүсээгүй юм шиг үнтэй үнэхээр. Хэвээ яаж игээ залуу гарна би эндээс. Яг тэ хүн хүсэж иж болно шүү тийм үстэй. За манай эмэгтэй яагаад гарч ирсэн бэ? тэ Энэ залуу юу таалагдсан бэ? Би Хөөрхөн болохоор. Хөөрхөн болохоор гайхалтай. Гал сөнөөгч гэсэн шүү дээ. Вау, гал сөнөөгч бас секси мэргэжил тийм ээ? Маш их адреналин ялгардаг. Уучлаарай танад гал гарсан уу? Үгүй гэсэн одоо гарна. Одоо гарна шээс тий. За асуух асуулт байна уу? Тийм мэдэхийг хүсэж байгаа юм энэ залуугаас тий. Холын харилцааг Түрүү юу гэлээ? Чи сонирхож байгаа залуугаа юу ярьсныг мэддэггүй юм биш үү өөрөө? Холын харилцааг манай залуу Би бол холын харилцааг дэмжинэ. Вау, вау. Дэмжих цаашаа ойлгоно гэж яриулгаа. Шууд дэмжээ шахаар жоохон муухай тий. Йоо ёо ёо миний харь ёо ёо би дэмжинэ шүү дээ. Холын харилцаа гоё. Тэгээ энд яг яах гээд байгаа юм тий. Зүгээр холын харилцааг ойлгоно гэж. Тий ойлгоно. Дэмжээд яах юм тий. За. За. Манай залуу асуух юм байна уу эмэгтэйгээс, тийм ээ? Тийм, ийм гоё эмэгтэй өөр дээр чинь гарч ирлээ тий, зориг гаргаад энэ олон хүний өмнө, тийм ээ? Нас нь хэдэн настай манай эмэгтэй нэрээ? Одоо 24 хүрнэ. 24 хүрнэ. Цагаан сарын? Цагаан сараар 24 юм. Ядгарт асуулттай болсон гэж. А, оноороо за. Оноороо за. Яа, тэнд нэг эмэгтэй body count нь хэдий гэсэн. За. Манай энэ нэр гоё биш үү те? Хэр амьдралын идэвхтэй юм бэ? Би өөрөө кино урлагийн дээд сургуульд сурдаг жүжигчдийн мэргэжлээр. Тийм болохоор ер нь байнгын л идэвхтэй байдаг даа. Юунд идэвхтэй гэсэн бэ? Гэхдээ ер нь идэвхтэй байдаг гэнэ. Өөрийгөө ер нь хөгжүүлэх. Аа. Кино урлагийн сургуульд жүжигчнээр сурдаг гэнэ. Тийм, гайхалтай. Гэхдээ жүжигчин хүмүүс аягүй сонин те, жүжиглээд байгаас нь мэдэхгүй те гэж. Амьдрал дээр жүжиглж байгаа ч байж магадгүй. Би нэг аягүй муухай юм хэлэх гээд байна. За, яах Миний хайрыг яагаад юу гээд байгаа юм бэ чи? Аа. За, окей, юу хэлэх вэ? Би жүжигчин найз хүн охинтой болно гэж ер нь боддог юм. Яа. Би сургуулиа хаячих. Йоо, яагаад те? Нэр шалтгаан байгаа шүү дээ те. Одоо миний хүнд би л хүрч ивэл надад гоё гэсэн. Үгүй заавал порно тоглоно гээгүй шүү дээ. Үгүй ер нь зүгээр. Зүгээр юм гоё сайн ээжийн дүрд нөхөргүй те. Тэгээд үгүй өөрөө л хүрнэ гэдэг байгаа байхгүй. Нөхөргүй юм чи өөр хэн хүрэх юм. Гоё хүүхэд ингээл байж байдаг байвал яах юм. За, гэхдээ ер нь бол манай залуу жоохон харамч гэсэн үг үү те. А яг өөр юмд бол нэлээд харамч. Гал гал галтан шатаа нааш. За, манай эмэгтэйд ямар сэтгэл төрж байна те? Сонин л юм. Гал гал гэхдээ гэ үсэггүүгээр гэж. Азгүй байлаа. Азгүй байлаа. Яа. Азгүй байлаа гэсэн үү? Тийм, би тэгээ нөгөө нэг өөрөө уудаггүй алкоголны харшилтай байхгүй юу? Тэр чинь надаа ер нь бол санаа зовохгүй л байх байсан. Байсан. Чиний ч болох байж байсан хохин. Одоо тэгээ яах вэ? Яа. Хохин. За. Окей. Я энэ бүр сүүлдээ болзооны болзооны үргэлжлүүлээ яах юм бэ болиг гэж. Нэг юм болзооны шиг юм зодооны шоу шиг. За, баярлалаа. Тэгээд та хоёр маань маш гоё оролцлоо. Баярлалаа. Ямар ч гарч ирсэнд баярлалаа. Цааш нь бас сүүлд нь сайн сайхан хүнийг хүсээрэй. Баярлалаа. Шоунд оролцсонд баярлалаа.